Миний дүү төмөр өргөл булчингаа чангалах юм. Зүрхээ ухаанаа сэтгэлээ булчинтайгаа цуг чангал. Одоо гуруулаа бясалгал хий. Толгой доторх бүх бодлоо цэгцэлцгээ. Энийг гаргаж гайна. Энийг эндээгөө тавиад энийг энэ дондор хийгээд энийг хийгээ. Ой яаж юм бэ? Я бодлоо цэгцэлчээр. Цэгцэрч юм уу? Оо мэдмэр юм биш үү? Миний хэрэгсээ цэгцэрдэггүй шүү дээ.